Улсын их хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 4-р сарын 29-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсөөллийн тухай хуулийн төслийн хэлэлцүүлгийг Улсын их хурл 2021 оны 5-р сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2021 оны 5-р сарын 11-ний өдрийн уралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10 цаасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүдээс санал гараагүй тул Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 цаасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах, үе шаттай нэгтгэн явуулах гормийн саналыг Улсын их хурлын гишүүн тэмүүлэн гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын их хурлын эрх юм шүү дээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсанаар төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хилцсэн хуулийн төслийг баталж өгөхийг хүсье. Анхаарал нь дуусна баярлалаа. За, байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна.